За бүгдэнд нь энэ цаг мөчийн мэндийг хүргье. Бидний дөрөвдөг хичээл буюу хүүхдийнхээ зорилгыг бүтээх нь гэдэг гайхалтай сэдв рүү орж ийн. За та хэд минь хичээлээ хийгээд буцаагаад түүнийгээ гэр бүл дээрээ туршиж үзээд хүүхд дээрээ туршиж үзээд амжилтуудыг гаргаад явж байгаа гэдэгт ментор нь бол итгэлтэй байгаад байна. За тэгэд өнөөдрийнхээ хичээлийг эхлэхээс өмнө аль болох юу вэ гэхээр хүүхдний бүр дээрээ миний хийсэн хэрэгжүүлдэг аргуудыг хэрэгжүүлээд үзээрэй. Энэ үнэхээр үр дүнтэй байдаг шүү гэдгийг нэмэт хэлмээр байна. За тэгээд хүүхд болгоноо одоо юу гэдгийг үүсгэн хичээлдээ хоолтонд нь харилцуулахгүйгээр яг сэтгэлийг нь одоо юу гэдгийг хөндөж байдаг тэр гайхалтай хэлээр нь яриа гэдэг дээр бид нэр суралцсан. Энийг өөрөөр хэлбэл бүр зуршил болгоод хэрэглээд явах юм шүү гэдгийг хэлмээрээ. Түүнээс биш энэ сургалтын 1-2 хоногт хэрэглээд дуусна гэсэн үг бол биш ээ. За өнөөдөр тэгвэл хүүхдийнхээ зорилгыг бүтээх нь буюу бид нар ээж аавуудын минь ханддаг айгүй том сэдвүүдийн нэг нь юу гэхээр манай хүүхд зорилгогүй байгаад байна. Тэгвэл би эсрэгээр нь юу гэхээр танаа гэр бүл зорилготой мó? Танаа гэр бүлийн зорилго юу юм? Тэ 10 жилийн дараа танаа гэр бүл хаана очих гээд байгаа юм бэ? 20 жилийн дараа танаа гэр бүл хаана очих гээд байгаа юм бэ гэдэг асуултыг танаасаа бас асуумаар байгаа тийм. Танаа гэр бүлийн зорилготой юу? Та нөхөртөөгөө ярилцаад, хүүхдүүдтэйгээ ярилцаад танаа гэр бүлийн зорилго юу вэ? 10 жилийн дараа хэн ямар зорилго дээр очих? Танаа гэр бүл хаана амьдрах, юу хийж яах? Тэ аав нээж нь ямар ажилтай болцсон байх? Ямар бизнестэй байх? Магадгүй хаашаа аялцсан байх? Магадгүй хүүхдүүд чинь хаана суралцж байх? Ямар мэрэгчлээ болцсон байх гэдэг зорилгууд танаа гэр бүл байдаг. Тэгвэл бид нар юу гэхээр хүүхдийнхээ зорилгыг бүтээхин тулд эхлээд гэр бүлийнхээ зорилгыг бүтээх нэ. За гэр бүлийн зорилго гэдэг бол ер нь гэр бүл гэдэг бол яах аргагүй нэг хүрх цэгт төвлөрсөн нэг юм онгоц пүүжин цэцэн гэдэг хэдүүлээ бодчих. Онгоц цэцэн гэж бодчих. Энэ онгоцон дотор эндээс энэ цэгээс тэр цэг хүртэл хөөрнө. За өнөөдөр Улаанбаатараас магадгүй юу гэдгийг Франкфурт хүртэл энэ онгоц нислээ гэж бодъё. Онгоц тэрдээтргүй юу гэхээр аав ээж хоёрын шийдвэрээр энэ гэр бүл нэг гэр бүл болж хайр дурлал дээр үндэслэж хайрн дээр үндэслэж хүүхдүүд маань төрж тий. Тэгэд энэ хооронд биднэрт юу гэхээр өсөх, уруудах, унах, төөрөх, бодлох, эргэх, тойрох, бэрхшээлтэй, асуудалтай, проблемтэй тий асуудал зөндөө байгаа. Гэхдээ бидний зорилго юу гэхээр нөгөө төрсэн газраа л хүрэх. Хүүхдүүдээ сайн хүн болгох. Магадгүй хүүхдүүдээ дэлхийн хэмжээний боловсралтай болгох. Магадгүй ээж аав хоёр 80 настай болцоод хүүхдүүдийнхээ хийж өгсөн зүйлдээ барахаас сууж явах тийм зүйл дээр хүрэх. Тэр нь юу юм гэдэг маш том вэшн буюу алсын хараа ээж аавд минь байх ёстой. Тэгэл зүгээр л юу вэ гэхээр өнөөдрийг өнгөрөөдөг, маргаашийг өнгөрөөдөг, өрөө тавьдаг, дардаг, зээлээ түлдэг байж болохгүй байна шүү дээ тий. За тэгээд энэ онгоцод суугаад нисэхдээ бид нэр та нар онгоцонд суугаад ниссэн бол юу гэдгийг гэр бүлийн гишүүнээ хайдаггүй. Магадгүй онгоцноос хэн нэгэн үлддэггүй. Бүгд Франкфурт хүрнэ гэсэн зорилго тавиад тийш нисдэг. Зөвхөн тийшээ явах хүмүүс л тэр онгоцонд суудаг. Солонгос явах гэж байгаа хүмүүс бол юу вэ гэхээр тэр онгоцонд суухгүй. Тэгвэл танаа онгоц яг хаашаа нисэх гэж байгаа? Ямар зорилготой хүмүүсийг авсан юм бэ? Магадгүй нөхөр нь солонгос ниснэ гэж бодож исэн чи эхнэр нь герман ниснэ гэж бодсон. Бага юм шүү. Гэтэл хүүхэд нь Америк руу явна гэж бодсон. Энэ онгоцон дотор бүгд төөрцөн явж байгаа юм шүү дээ. Энийг бид нэр юу гэхээр нэгтгэх ёстой. Дээрээс нь юу гэхээр бүгд одоо юу гэдгийг солонгос руу явна гэд төлөвлөсөн болвол тийшээгээл
Манай жижиг оролж. За. Тэгээд юу вэ гэхээр бид нар Франкфуртын онгоцонд бүгдээрээ суудсан мөртлөө бүгдээрээ тийшээ явах төлөвлөгөөтэй хүмүүс л суудаг гэсэн ш. Тэгээд замдаа юу гэдгийг гэхээр би бинийг хайдгүү, орхидгүү, онгоцноос шиддгүү. No. Тэл юу вэ гэхээр яг гэр бүл гэдэг юм байна. Өөрөө нэг зорилготой тэгээд хамтдаа байж иж хүчтэй болдог. Нэг юм ихтгэлд суурилсан аавда ээждээ итгэдэг, хандаа итгэдэг нэг юм том онгоцны багийнхан явж ийн гэд төсөөлөд үзтээ. Тэгээ танаа багийнхан яг хайчих гээд байгаа юм бэ. Тэгвэл өнөөдрийн өрөө төлөө, зээлээ төлөө хоолоо идээд өглөө боллоо, орой боллоо гэж цагийг өнгөрөөгөөд байна уу? Эсвэл танаахан хаа нэгэн газар очих зорилготой байгаад байна гэдгээ бид нар тодорхойлох хэрэгтэй. Дээрэс нь энэ онгоцон дотроос заримдаа бид нар юу гэхээр зарим нэгийг хайчдаг. Тэр нь юу гэхээр заримдаа бид нар хүүхдүүдэд орхичдаг. За яг вэ? Хүүхдүүд жижигхэн юм чинь дээ эднэр мэдэхгүй. Эднэртэй ярилцахгүй, хүсэл мөрөөдлийг сонсохгүй. Хаашаа явах гэж байгааг нь мэдэхгүй. Солонгос явах гэжсэн хүнийг Франкфуртын онгоцонд аваа явчихна. Америкийн онгоцонд аваа явчихна. Тэ? Чи юм байх л ёстой, Америк руу явах ёстой гэд аваа явчихна. Ийм тохиолдлууд бол байдаг. Бид нар ч заримдаа юу гэхээр ээж аваахаа онгоцонд суугаад л явчихсан өөрийнхөө онгоцоор яваагүй тохиолдлууд бид нарт байдаг. Тэгвэл бид нар нэгдсэн нэг юм зорилготой магадгүй би Солонгосоор цаашаа Америк явна гэдэг ч юм уу те. Манай онгоц ийм төлөвлөгөөтэй явах нь шүү дээ те. Тэгжээж хүүхдүүдийн маань юу гэхээр эндийгээ ярилцахгүйгээр хаана очихоо төлөвлөхгүйгээр бүгдээрээ онгоцонд суучих юм бол за аль суугаараа гэл онгоц чинь шууд бүгднийг бүтгдэг үсттэй хийдэг үсттэй. Тийшээ явах нь тэр гарцан дээр, ийшээ явах нь энэ гарцан дээр очоорой тий. Хүн болгон тус тусынхаа билетийг аваад. Тэгэхээр гэр бүлийнхээ зорилгыг хаашаа явах зорилгоо тодорхойлох нэ. За тэгээд гэр бүлийн зорилго гэдэг бол зөвхөн нэг ээж аав хоёрын хүсдэг мөрөөддөг 3 өрөө байр, 4 өрөө байр, хүүхдээ боловсралтай болох, хувийн сургууль сургах, англи хэлтэй болгох зорилго биш. Энэ гэр бүлийн зорилго юу вэ гэхээр охин хүү гэр бүлийн гишүүн бүрийн зорилго нэг. Хамтдаа нийлжээч энэ гэр бүлийн зорилгыг бүтээдэг. Тэгэхээр юу гэсэн үг вэ гэхээр бид нар хамтын шийдвэр гаргана гэсэн. Хамтдаа ярилцсан гэсэн. Тэгээ гэр бүлийн зорилгот ер нь бол за нэг 4-өөс 5-аас дээш насны хүүхдүүд бүгд оролцох боломжтой. Тэгээ гэр бүлийн зорилгыг яаж гаргадаг талаараа би та нарт гоё жишээ ярьж өгье. Нэгдүгээрт би бас гэр бүлийн зорилго байсан. Үнэхээр л юу гэхээр яг гэр бүлийн тодорхой хэмжээний 5 жилийн дараа манай гэр бүл тэнд амьдрна. Ийм байртай болно. Ийм хөрөнгөтэй болно. Магадгүй ийм мөнгөтэй болно. Тийшээ аялна. Ийм хүүхэдтэй болно. Тэ? Хүүхдүүдтэй ийм үзүүлнэ. Хүүхдүүдээ ийм сургуульд оруулсан байна гэдэг ийм төлөвлөгөө байхгүйгаас болоо бид нар юу гэхээр яг тал тийш нисгээд идэг. Би биний ойлгодгүй хэсэг энэ дээр айгүйх гарч ирдэг. Энэ нь цаашлаад юу гэхээр бидний нөгөө гэр бүлийн санхүү мөнгөтэй холбоотой болж эхэлдэг. Зорилгогүй учраас юу гэхээр бид нар өнгөө өрн таран хийж эхэлдэг. Зорилгогүй зүйлд үрж эхэлдэг. Тэгэхээр миний жишээ бол юу гэхээр би яг 22 онд гэр бүлийн динамикт орохдоо энийг ойлгож ирсэн. Гэр бүл гэдэг чинь яг нэрийн нэг онгоцонд нисэж байгаа хүмүүс юм биш.
Заримдаа бид нэр юу гэхээр хүүхдүүд ээж дээр аав дээр тэчдэг, өгчдөг. Манай гэр бүлийн гишүүн штэ. Хариуцлагыг хүлээдэггүй өөрөөсөө. Гэтэл бид нар энийг хариуцлагаа хүлээгээд хамтдаа тийшээ нисэх ёстой байна гэдгийг ойлгосон. Тэг гэр бүлийн зорилго гэдэг ямиг 4 жилээр, энэ жил, 1 жилээр, 5 жилээр, 10 жилээр, 20 жилийн дараа магадгүй бид 80 жилийнхээ 80 настай байх гэр бүлийн зорилгоо бүтээсэн. Тэгээд айгүй сонирхолтой нөгөө би 80 настай байна гэд ярьсан чи манай нөх би тэгэдтэй ах юм. Миний хань 88 та агаа байна. Тэ? Өгшин гэж ярихгүй байхгүй тий. Агаа байна. Өө тийм бэ. Хүүхдүүд маань хэдэн настай ах юм. Гоё бүтээж байгаа. Тэгээ тэр үед хоёулаа хаана ах юм. Магадгүй буцаад гоё Монголд ирчихсэн. Илүү гоё агаар таац жаргалтай ийм байшин тэ ингээд амир. Хүүхдүүд маань хамаагүй. Магадгүй та хэд ямар вэ? Хүүхдүүдийнхээ хүсэл мөрөөдлөөр амьдрий. Тэгээ тэр үедээ хоёлаа ийм хийжээ. Энэ үед ийм гоё юмтай болцсон бэ. Хоёлаа ажил хийхгүйгээр магадгүй хүүхдүүдийнхээ төлөө хийсэн зүйлдээ тэр дундаа карьерийн хувьд би нэг ийм ментор ээж байна. Тэ хүмүүс нийгэмдээ ийм нөлөө үзүүлж гисэн байна. Гэдэг юмнуудаа бид нэр ингээд тодорхойлоод бичээд тэ төсөөлөөд тэгээ нэрээ бодглохлоор яг ингээд аюу гоё зүрх сэтгэл бууж эхэлж байгаа байхгүй. Тэгээ би зүгээр жок юм болгож ярихлаар маа нөхөр дандаа нөгөө цовын идэнэ гэдэг болохоор би тэр үед чамд айгүй гоё цовын хийж өгнө гэж хүртэл ярьдаг. Тэгэхээр бид нар ийм гэр бүлийн version олж харах хэрэгтэй. Тэгээ тэр үед хүүхдэд мань юу ах юм гэдэг тэр хүүхдүүдтэй ч гэсэн буцаад ярилцсан. За магадгүй том охин байна намайг 80 настай байхад 50 гаруй настай. Магадгүй ямар ээж болсон байх юм гэдгийг нь асуугаа. Хэдэн хүүхэдтэй байх юм? Тэ? Гэдгийг нь гоё ярилцаад. Тэгэд энийг гоё юу гэхээр мөрөөдлийн самбар дээрээ нан хийн бүтээн зурна бичнэ ингээд ирэхлээр юу гэхээр хүүхдүүд хүртэл өөрөө зоригтой болж эхэлнэ. За тэгвэл буцаагаад 80 настай гэсэн юм бол 60 настай тэр аваад ирээ. Охин маань хэдэн настай ах вэ гэж бодох юм бол 30 гаруй настай. Хүү маань 20 гаруй настай. 25 6 настай. Гэдэг ч юм уу тий. За тэгээд энэ үе дээрээ хүүхдүүд маань юу хийж яах юм? Би ямар карьертай байх юм? Хаана амьдарч яах юм? Юу хийх яах юм? Энэ болгоныгаа ингэ бичнэ гэсэн үг. Хамтдаа бүтээн гэсэн үг. Тэгээ бүтэехнийх гоё арга байдаг юу гэхээр хэдүүлээ гоё цаас гаргаж агаад тэ 2 хувааж агаад бичгийн нөгөө нэг том баатам цаасыг 4 хувааж агаад ч юм уу онсаар тавьж агаад 10 жилээр нь 40 жилийн дараагаа харж байна. Одоо 40 гарсан хүмүүсийн хувьд бол бид нар 80 настай гэд харах юм бол 80-аас наашаа 10 жилээр харж байна. Магадгүй юу гэхээр хүүхдүүд маань ч гэсэн яг 10 жилээр өсөж байгаа гэдэг байдлаар харж байна. 10 жилийн дараа оюутан, 10 жилийн дараа ажил дээр гарсан, тийм мэрэгчлээ болсон. Өөрсдөөс нь гоё асуугаад үзтээ. Тэгээ энийг нэг юм гоё хийдэг арга байдгийн. Би анх эхлээд охинтойгоо хүмүүс төрөөгүй айгу том гэдэгтэй байхад энийг хийж эхэлж ирсэн. Тэгээ дараа нь болохоор хүмүүс айгу жижигэн байсан болохоор бас бид нэр тойрч ирээгээ тойрцож байгаа дундаа тавьж байгаа яг ингээ яриа за чи өөрийнхийгээ юу гэж бодож जैन юу гэмээр байна гэд гоё асуугаад тэгээд охинтойгоо хүүтэйгээ гоё ярилцаад тэгээд ийм болно гэ тэрнийхэн зургийг интернетээс олоод магадгүй хажуудаа одоо принтер тавьчаад эсвэл аав нь ингээл зураал ийм болно гэл. Энэ нь өөрөө юу вэ гэхээр хүүхдийнхээ зорилгыг бид нэр бүтээж байгаа.
бид нэг цэг рүү явах замаа зурж байгаа. Нөгөө Солонгосоор дайраад Америк явах юм уу? Эсвэл Хятадаар дайраад Америк явах юм уу гэдэг зорилгоо бүтээж байгаа. Тэгэд энийгээ бид нар юу гэхээр vision board бүтээх хуралч гэдэг юм нэг хүүрхийн юм. Тэгээ хүүхдүүдтэй юм нэг жижиг жимснүүд тавьжаал тэрийг амтрахын идэл эсвэл самарнууд тавьжаал тэрийг амтрахын идэл ингээл хамтдаа хуваалцах. Үнэхээр нэг юм гэр бүлийн айгу гоё уур амьсгалыг бүрдүүлдэг. Эндээс хүүгийнхээ охиныхаа зорилгыг олж хардаг. Нөгөө зорилгогүй байна гэдээсэн зорилгоо хүүхээ охиноо эндээс би миний охин чи эмч болно. Тэр дундаа бүр барайцлын эмч болно гэж бодож байгаа юм биш. Тэгээд энүүгээрээ дамжуулаад ингэж хүмүүс туслана гэж бодож байгаа юм байна. Тэхийн тулд юу гэхээр хүүхэд маань 10 жилийн дараа оюутан байхдаа магадгүй Америкийн нэг их сургуулийн эрүүл мэндийн сургуулийн оюутан байх юм би. Тэхийн тулд чи юу хэмээр гэдэг гой асуултуудыг буцаагаар жижигрүүлээл тавьж агаад юу гэхээр тэгвэл өнөөдрөөс эхлээ юу хэмээр англи хэлээ сайжруулна. Тэгтээ математикта, хим биологтой юу гэдэг юм бусад тийм юм хичээлүүдтэй сайн байх хэрэгтэй юм байна. Чөлөө цагаараа ийм төрлийн ном уншия, түүх судлаа, юу гэдэг ингээл хүүхд толгон ч өөр шүү дээ, тий. Тэрэн дээр нь буцаагаад жижиглээд тэгвэл ингэж штэ тэгвэл дандаа хүүхдэд сайн гэдэг одоо тийх ёстой штэ. Чи одоо эмч болохын тулд хин биологтой сайн байх ёстой гэхээсээ илүүтэйгээр тхийн тулд чи яамаар вэ гэдэг асуултуудыг тавиад буцаагаад тэрэнд нь өөрөөр нь хариулт аваад окей тэгвэл маргаашнаас эхлээд юу хийх юм? Нөгөөдрөөс эхлээд юу хийх юм? Энэ 100 юу хийх юм? Дараа жил юу хийх юм? Тэрний дараа жил юу хийх юм? 10 төгсөхдөө яах юм гэдэг зорилгоодыг тавьбал хүүхэд маань юу гэхээр өнөөдрийн нөгөө зорилгогүй байгаа хүүхэд нүднийг халаалцаж зорилготой болж байгаа. Тэгвэл тэр нь чинь ямар мөнгө орох юм? Ямар төлбөртэй байх юм? Хүртэл ярьж болно. Чи яаж амьдрах юм? Тэг гараад чи ямар цалинтай байх юм? Харуулж болно хүүхдэд. Тэр гоё ертөнцийг харуулад тэгвэл чи ийм гайхалтай эмэгтэй болчоод хүмүүст ингэж туслаад дэлхийгээр аялаад вау чи ингэж явах юм бэ? Аав нээж нь чамаар бахархаж байна гэдэг зүйлийг нүдэнд нь харагдтал бид нар юу гэхээр ээж аавд маань өөрсдөө гаргаж өгөх хэрэгтэй байна. Хүүхдээс асууна гэсэн үг, шууд тулгарна гэсэн үг биш шүү. Чи одоо багш болох хэрэгтэй. Чи ээж нээж нь багтаа багш болъё гэж чадаагүй. Тийм болохоор чи багш болох хэрэгтэй. Чи эмч болох хэрэгтэй биш. Тэр хүүхд юу хүсэж байна? Юу мөрөөдөж байна? Магадгүй өөрчлөгдөж болдог. Миний охин бол одоо жил болгон өөрчлөгддөг. Нэг өдөр бүр за би сүлжээний бизнес хийнэ гэцээ явж байна. Яаж юм гэсэн чинь айгу олон хүний өмнө гараад гоё юм шүү байна. Хүмүүстэй хамт ажилладаг. Тэгээ одоо болохоор яхаарахгүй нэг юм сүүлийн 1 жил эмч гэдэг дээрээ тогтчих жаал ингээл байгаад байгаа. Зарим үед юу гэхээр би Америкийн сенатор болно. Тхийн тулд Америкийн түүх судлах хэрэгтэй. Америкийн түүхэнд Аз сенатор тэдэн ширхэг байсан гэдгийг өөрөө олд мэдсэн. Одоогоор Америкийн сенатор дотор нэг хятад юм одоо залуу байдаг. Би Монгол яагаад байж болохгүй гэж гэх юм уу? Ийм гайхалтай зорилгоодыг хүүхдэд it's okay тавиал яваад. Зүгээр тэдний хүсэл мөдөл. Харин юу гэхээр хэдүүлээ энийг багцлаад манай гэр бүлийнхэн жилийн дараа ингэх юм бэ? Магадгүй жилийн дараа аялах юм бэ? Хаашаа аялах юм? Бижи явъя, Диснейленд оръё, Солонгос явъя, Лотеборд оръё, Америк явъя, Диснейленд оръё. Ийм зорилгоодыг тавьж болно байхгүй юу? Бали явж хамраад ирээ гэр бүлээ. Тэрнийхээ төлөө юу гэхээр хүүхдүүд маань ямар байх юм? Аав ээж маань ямар байх юм? Бидний төсөв хүртэл цаашаа юу? Гэр бүлийн төсөв гэж явна гэсэн. Тэрэндээ зориулаад бид нар
мөнгө хадгална, зориг тавина, тэрнийхээ төлөө аав хичээ, нээж хичээ, хүүхдүүд хичээ гэсэн. Тэгээ манай хүүхдийн охины маань зориг юу вэ гэхээр одоо энэ зун ганцаараа Солонгос явна гэдэг байхгүй найзын дууга. Тэгээд манай найзын хүүхдтэй найзалчаад тэгээд энэ зун ахаад явна гэд. Тэгээд it's okay байж болно. Тэрнийхээ төлөө яамаар байна гэсэн чинь нэгдүгээрт би одоо ингээд эхний 6 сараас эхлээд 2 сар ч юм уу, сар 15 хоног ч юм уу гэрээрээ англи хэлний хичээл заагаад үзье. Би англи хэл мэдж байгаа юм чинь хүүхдүүдэд заагаад үзье, онлайнаар заагаад үзье. Тэ? Тэгээд битээр угаасаа хуучин заадаг гэсэн. Тэгээд юу гэдгийг тэхийн тулд би бүх хичээл дээрээ хамгийн багадаа 95 гар 98 гарт гэдэг зорилго тавьчаад тэрнийхээ төлөө хичээлээ хийгээд өдөр болгон хичээж байгаа. Би зүгээр л зорилгод нь л тусалсан. Өөрөө тэр нөгөө нэг юу гэдгийг шалтгаануудаа гэдэг юм уу? Гих зүйлүүдээ гаргаж ирсэн. Окей, дэмжсэн. Энэ мэтчлэнгээр бид нар хүүхдүүд ихээ зорилгыг бүтээн гэсэн. Хамтдаа бүтээн гэсэн. За тэгээд та нар маань гой санаа аваад бүтээнэ гэж бодож ийн. Дээрэс нь гэр бүлийн нөгөө бүтээхтэй нэг иймэрхүү байдлаар бүтээгээрэй за. Манай гэрийн vision board. Тэг бүх хүүхдүүдтэйгээ гоё ингээд наагаад энэ тэнд нь тавиа чи яамаар байна. Энэ яг чам шиг байгаа дэнч гэдэг юм уу те. Яал мөнгө төгрөгнийхаа тоог тавиал хаана очихоо бичээл те. Энэ зун хэдүүлээ юу хийх үү? Магтгүй эмээгүүгэнд очино. Арангаа явна, говалтаа явна. Дараа жил хаашаа явах юм? Бали явъя. Өөрөө Америк явъя, Герман явъя, Солонгос явъя. Гэтэ гой зорилгонуудыг тавьж болно. Хүүхдээ өөр хувийн сургуульд өгье. Тэтэн дүүргэний хатгаламжтай болъё. Тэ? Гэр бүлэрээ ийм гой хоол иддэг болъё, эрүүл болъё. Юу гэдгийг айгүй гой зорилгонуудаа ингээд хамтдаа бүтээгээрэй. Энэ айгүй гой яагаад гэдэг. Тэгээд бид нар бол яг энэ бол манай гэрих биш л дээ. Гэхдээ юу гэхээр яг ингэж сууж байгаа бичснийхээ дараа аав нь зурсан, би хэвлэж наасан. Тэгээд сонирхолтой хүүхдүүдээрээ хэн болмоор байна, ямаар байна гэж байгаа л тэр зургийг хайгаад аль нь гоё яаж гэдэг юм. Тэгээд миний жишээлбэл 2021 онд би vision board хийж байхдаа би коуч болно гэдэг хамгийн дээдлэлтэй. Би тэр үед юус коуч болно гэж өөрөө ч ботоогүйсэн. Тэгээд доор нь тоо тавьсан. Тэдэн хүнд тусалсан байна. Эмэгтэйчүүдэд тусалсан байна гэдэг зарлага. Отоо бас айгүй хөөрхөн биелцэн явж байгаа. Тэгэхээр биелдэг. Тэгээ гэр бүл хүүхдүүдээ нэг юм да болоод энийгээ хөөрхөн хандаа наагаад тэгээ хүүхдүүдээ энүүгээр мотивацлуул айгүй хөөрхөн байна. Хэдүүлээ нөгөө тийшээ явна шүү дээ. Тэхийн тулд чи юу гэж байгаа лээ? Түнэс биш чи зориггүй байна. Ним юм уу, тим юм уу гэж хэлэх юм бол биш байгаа байхгүй. Нөгөө хинтэй харьцуулаад, нөгөө тэрнтэй харьцуулаад тэр тийм байсан шүү дээ. Гэсэн илүүтэйгээр тэхийн тулд миний хөө юу гэхээр магадгүй бид нар аялахад англи хэл хэрэгтэй болно. Чи англи хэлтэй болгож. Чи герман хэлтэй болчих юм уу? Тэгээд тэрэн дээр нь зарлага тавиад хүүхдүүдээ байж болно. Ийм байдлаар хүүхдүүд ихээ зарлагыг бүтээнэ. Түүнээс биш хүүхдүүдтэй юу гэхээр чи ингэсэнгүү тэгсэнгүү чи ийм болох ёстой, тийм болох ёстой. Чи зориггүй байгаад энэ зориггүй болохлоор утас үзэн штэ. Зориггүй болохлоор хийх юм алдахгүй штэ. Тэ? Тэгэхээр зоригтой болгож өгнө өөрсдөө хамтдаа бүтээнэ гэсэн. За зориг дээр тулгуурлаад бас гарч ирдэг нэг гахалтай асуудлын талаар татвар санхүүг төлөвлөдөг үү гэдэг айгүй гоё асуудал. Тэгээ бид нар гэр бүлийн санхүү гэхээр нөхөр ажиллаа хийгээл бид нар лөө мөнгөө явуулцдаг. Тэгээ эхнэр бол учрыг нь олоод хужрын тунгаагаад юу ч хамаагүй худалдаж аваад тэ хүүхдүүдтэй өөртөө тэгэл сарын дундууч болоогүй дараагийн цалин буугаах нөгөө мөн нөхрөө стресстүүлээд мөнгө дуусчлаа авах юм байгаа тийм. Өөрөө төлмөрөө зээлээ төлмөрөө гэл яваад байдаг тийм. Тэгвэл гэр бүлийн санхүү гэдэг ямиг эхнэр нөхөр хамтдаа бүтээн. Одоогоор
Магадгүй явандаа хүүхдүүдтэйгээ нийлээд үтэн. Та өнөөдөр 50,000 төгрөгийн орлоготой байж болно. Нөхөр чинь 5 сая төгрөгийн орлоготой байж болно. Энэ юу вэ гэхээр нэг талаасаа эргээд яг энэ тэнцүү харилцааг бүтээнэ гэсэн. Тэгээ ингээд гэр бүлийн одоо юу гэдгийг зорилготой болоод ирэхлээр санхүүтэй болоод ирэхлээр яадаг вэ гэхээр нөгөө зорилгынхаа төлөө айгүй тодорхой гоё мөнгөийг гаргадаг болдог. За дээрэс нь юу гэхээр гэр бүлийн харилцаа хүчлэгдэж эхэлдэг. Бид нар ингэж боддөг юм. Нөгөө би гэртээ суугаад нөхөр мөнгө олж ирж байгаа учраас энэ надаа ингэж хандаад байна гэдэг харилцаа ч юм уу тий. Энэ байхгүй болж эхэлдэг. Магадгүй би өнөөдөр цалинтай ээжийн 50,000 төгрөний л орлоготой. Нөхөр 5 сая төгрөгийн орлоготой. Тэгвэл битэрийн гэр бүлийн данс яаж бүтэх вэ гэхээр би тодорхой орлогынхаа яг тодорхой хуваар энэ дээр би даалгавар бичсэн байгаа шүү. Та хэдийн хувьд хэд байхыг энэ бүүмэд. Тодорхой хуваар дундын гэр бүлийнхээ данс руу хийнэ гэсэн. Нөгөө 50,000 төгрөгийнхаа 70%-ийг нөгөө 5 сая төгрөгийнхаа 70%-ийг хийнэ гэсэн. Ингээ битэр тус тусд нь мөнгө үлдээд байна да тий. Магадгүй та үлдээд байна да тий. Тэр хэсгийг бол чи өөрөө дураараа зарцуул. Хувь хүний асуудал мөнгө гэсэн үг байна ш. Тэгээ бүгднгийн нөхрийнхээ бүгднгийн хурааж авчаа хөөх юм бензиний мөнгө олчлаа гэхээр зэрэг тэгээ өөрөө алдаачтэй гэж уурлахгүй. Магадгүй юу вэ гэхээр шоудчаад ирэхэд нь мөнгө өгөхгүй ажиллахгүй. Тэр хүний эрх чөлөө буюу нөгөө хувь хүний оромзай гэдэг юм бид нар үлдээх хэрэгтэй. Энэ хувь хэд ч байж болно. 50-50 ч байж болно. Та хоёулаа 5 сая болдог бол дундаа 50-50%-аар нийлүүлдэг ч байж болно. Энэ бол танаа гэр бүлийн хэлэлцэх асуудал. За тэгээд яах вэ гэхээр буцаад энэ гэр бүлийн дансаас нөгөө 70-70% нийлүүллээ. Тэрнээсээ буцаад яах вэ гэхээр хадгаламж нөгөө бусад зүйл рүү хийж эхэл. За хамгийн түрүүнд юу вэ гэхээр гэр бүлийн зорилго буюу нөгөө хадгаламж руу хийж. Юунд зориод байгаа? Гурав өрөө байртай болох гэдэг юм. Баали руу аялах гэдэг юм. Эсвэл хүүхдтэй хөрөнгө оруулалт хийх гэдэг юм. Өөр юу юм те? Гэр бүлийн чинь гэдэг нэг хэсэг рүү явах нь шүү дээ. Машинтай болох гэдэг юм. Дараа нь юу вэ гэхээр сургалтын төлбөр, байр, хүнс, үлдсэн гэсгүүдээ хувааж эхэлнэ. Магадгүй гэр бүлд чинь ингээд нөгөө 50-70% нийлүүлээд нэг юм 3 сая төгрөг болчлаа. За тэрнээсээ ахиад юу вэ гэхээр энийг тохирно гэсэн. За аяллахаа данс руу 10% буюу 300,000 төгрөгийг сар болгоно хий. Тэ? За магадгүй юу үндсэн зорилго буюу одоо байраа томруулна гэдэг дээр сар болгоно 500,000 төгрөгийг хий. Тогтвол тэдний хувийг хий. 20% нь хий. 600,000 төгрөг. За хөрөнгө оруулалт гэдэг хэсгээр 10% нь хий. 300,000 төгрөг. Ингээд хасдаг ч юм уу. За үлдсэн 2 сая төгрөгөө хүнсэндээ сургалтын төлбөртэй байрны зээлдээ бусад их хуваана гэсэн. Ийм байдлаар танах өөрөө гэр бүлийн санхугаа гаргана. Энэ нь өөрөө эргээд юу гэхээр хүүхдүүд маань санхүүгийн айгуу гоё боловсралтай болчих хэлдэг. За яаж гэхээр энэ санхүүг ээж аваад гаргачихгүй. Хамтдаа гаргана. Ээж нь эдэн төгрөгийн орлого олдог. Аав нь эдэн төгрөгийн орлого олдог. Манайх эдэн төгрөгийн зээл төлдөг. Манайх зорилгынхаа төлөө ийм мөнгөийг хадгалдаг. Магадгүй илүү байвал эцэкой зорилго хурдан биелнэ гэдэг зүйлүүдийг хүүхдтэйгээ ярилцсан гэсэн. Тэгээ хүүхдүүд маань энийг ярилцааг угаасаа олоод өнөөдөр яадаг вэ гэхээр аавыгаа ээжигээ нэг юм хизээч дуустдаггүй банкны картаар төсөөлөө яваад байгаа тохиолдол айгүй их байна. Тэгээ ээж аав нар ч гэсэн хүүхдүүд жижиг юм чи эднэр мөнгө тэр талаар мэдэх ёсгүй шүү дээ. Нууц. Шаардлагагүй. Би энэний төлөө өглөөс орой хүртэл ажиллаа л шүү дээ. Нэг том шалтгатай. Хамтдаа ярилцах хэрэгтэй. Энийний дараа юу болдог вэ гэхээр
Хүүхдүүд өөрсдөө тэр зорилгынхаа төлөө мөнгөө өнөөдрийн таны мөнгийг хамгийн их үрдэг хүмүүс чи хүүхдүүд гэдэг шүү дээ. Та мэдж байгаа тий. Бид нар хүүхдээ л гэхээр юугаа ч хамаагүй өгдөг, хөдөлтөд авчдаг. Гэхдээ өөртөө зориулдаг хэсэг чи айгүй бага байдаг. Хүүхдийн сургалтын төлбөр сургууль дугуйлан өгч. Өөрөө нэг сургалтанд суучи. Яг үнэндээ голоож голтож байгаа тэнцээ нэг 160 мянган төгрөг төлөөд ороод ирсэн байгаа. Гэтэл та нар ямар мэдээллийг авч байна те? Миний 60 30 саяар авсан мэдээллийг авч байгаа байхгүй юу өнгөрөөдөө? Миний 4 жилийн хугацаанд 40 саяар суралцсан мэдээллээс та нар хуваалцаж байгаа байхгүй юу? Тэгээ миний хэрэгжүүлсэн бэлэн гоё аргыг хуваалцаж байгаа байхгүй юу? Тэгээ би та хэдийг азтай гэж хэлмээр байгаа. Яг энэ дээр бол би дараагийн удаа энэ хичээлээ хамгийн багадаа 500 мянган төгрөг болгож өсгөнө. Ахаад дагаад юу гэхээр контент агуулга нь өс. За тэгээд үлдсэн мөнгө хуваана гэсэн үг. За тэгээ хүүхдүүд маань ингээд ирэхлээр яадаг вэ гэхээр хүүхдүүд маань өөрөө санхүүгийн боловсралтай болж эхэлдэг. Аавыгаа ээжигээ мөнгөний машин гэж харахаа болж эхэлдэг. Аавыгаа ээжийг хөдөлмөрийг үнэлж эхэлдэг. Нөгөө мөнгөний талаарх ойлголт нь өөрчлөгдөж эхэлдэг. Бид нар багасаа яг үнэндээ аав ээж маань зүгээр болгоно гэж хараар яваад исэн болохоос бид нар мөнгийг ойлгодоггүй байсан учраас өнөөдөр мөнгөний талаарх ойлголтгүй яваад байгаа юм. Өртөө яваад байгаа юм. Зээлтэй яваад байгаа юм. Бидний байх жижигхэн байхад ээж аав маань заагаад өгсөн бол бид нар өнөөдөр магадгүй юу гэхээр өнөөдөр өргөө зээлгүй явж байгаа боломжтой. Мөнгө яаж олдгийг мэдсэн байх боломжтой. Одоо тэгвэл хүүхдүүдэд бид нар яг өөрсгөө өртөө зээлтэй өөртөө зориулж чаддгүй нэгэн болгохгүй тулд өнөөдрөөс эхлээ хүүхдтэй энд боловсралыг олгоно. Гэр бүлээсээ сууж агаад энэ санхугаа нээлттэй ярина. Үр зээлээ ярина. Зовлон болгож ярихгүй гэсэн үг. Амар хэцүү байгаа учраас биш. Ийм асуудал байдаг. Бодит үнэн энэ. Одоо энээс ээж сургалтын төлбөр ингэдэг. Хүүхд энд мотивацлагдаж юу вэ гэхээр би чи ийм аавынхаа хөдөлмөрөөр сураад байгаа юм биш. Тийм болохоор хичээе. Манай гэр бүл чи ийм зоригтой байгаа юм шүү дээ. Энэ нь өгвөл би туслая гэдэг зоригтой болж эхэлдэг. Санхүүгийн боловсралтай болж эхэлдэг. Тэгээд юу вэ гэхээр энэ санхүүгийн боловсрал чи яг үнэндээ бол өмнө ирсэн шүү дээ. Их сургууль заадаг байхгүй юу? 10 жилийн сургууль заадаг байхгүй юу? Хаанаас сурдгийг бид нар аав ээжээсээ сурдаг. Аав ээж мөнгөнд яаж ханддаг байсан тэр үгээр л мөнгөнд ханддаг. Тэгвэл өнөөдрөөс эхлээд та мөнгөнд хандах хандлагаа өөрчлөнө. Тэгээ хүүхдүүд ингээд ирэхлээр хүүхдүүд маань юм болгоны мөнгийг боддог болчтой. Шуналтаадаа биш. Энд чи харин санхүүгийн боловсралтай болж байгаа. Юмыг үнэлж чаддаг болж байгаа. Дими мөнгийг чинь юунд чамаагүй өөртгөө болждгийн хүүхдүүд чинь. За дээрэс нь аюугаа яа. Хүүхдүүдтэй хүнс цуглуулна. Би энэ хүүхдүүдтэй хэрэгжүүлдэг аргаа зааж байгаа шүү дээ. Тэгээд юу вэ гэхээр хүүхдүүдтэйгээ хүнсээ цуглуул. Эхний удаа цогоо юу чамаагүй нөгөө цуглуулдаг юм аа цуглуулчих. Хүүхийгээ дуртай юмыг цуглуулчих. За тэгээ гэртээ ирээд юу гэхээр энэ хурлуудаа хийснийхээ дараа нөгөө цуглуулсан биелэн дээрээ юу н хэрэгтэй байна вэ? Юу н хэрэггүй байсан бэ нүгэ хүүхдтэйгээ ярилц. Аль хэдийн магадгүй бид нар идээд хайрцаг савыг хаяад дууссан байна. Зарим нь 0 мол руу урсгаад дууссан байна. Тэ? За тэгээ юу н хэрэгтэйсэн, юу н хэрэггүйсэн, миний биед ямар хэрэгтэй, ямар хэрэггүй гэдэг талаараа биелэн дээрээ ярилцсан гэсэн. Хүнсийнхээ биелэн дээр. За тэр чихрийг идээд ямар ач холбогдолтой юм? Юу болов? Шүд өвдсөн. Хэрэгтэй нүү, хэрэггүй нүү? Гэл ялцсан гэсэн үг. Энэ өөрөө амьдралын ухаан. Бид нар юу гэхээр сургуульд академик боловсролыг заадаг, гэр бүл амьдралын ухааныг заадаг гэдэг шүү дээ. Амьдралын боловсролыг заадаг. Тэгвэл энэ өөрөө амьдралын боловсрол.
Эхний удаа ингэн би энийг ээж аав болгон туршаад үзээсэй гэж хүсэж байна. За тэгвэл энэ 1000 төгрөгийн үнэтэй байсан чихэр энийг бид нэр авахгүйгээр хадгаламж руугаа хийсэн болвол бидний хадгаламж хэд болох байсан? Хаан дугаа хийвэл яах вэ? Гэт бодно гэсэн. Энэ үед хүүхдүүд юу гэхээр тэр мөнгийг эдүү шалдуу юм харж ойрлж унж татаж унахаарч болчдөг жижигэн хүүхдүүд хүртэл. Тэгэд дараа удаа дэлгүүр хэсэгтээ явах уу гэхээр окей. За одоо хэрэгтэй юм аав шүү. Бид нар өмнө нь яалаа. Дан дээрээс суралцсан гэсэн. Хүүхдүүдээс суралцуулна гэсэн. Энэ үед хүүхдүүд юу гэхээр талах сүү. Яг гэртээ хийдэг юм тавдаг. Тэр дундаа жоохон том хүүхдүүдээр 10-аас дээш насны хүүхдүүдээр гэрийнхээ хэрэглээний юмны листийг гаргавал хамтдаа дэлгүүр гэсэн. Тараг сүү, талах борцог. Юу хамаар. Тэгэд листийнхээ дараалал юм а цуглуулна. Зүгээр дэлгүүр рүү ороод захын харагдсан болгоныг авч тавихгүй. Тийм энэ сэтгэлгээ, энэ нөгөө баян сэтгэлгээ биш. Хүүхдүүдэд өвлүүлэх сэтгэлгээ биш. Ингэж хүүхдүүдээ санхүүгийн амьдралын боловсролыг сургана өнгөрөөдөө. Тэгээд та энийг маань туршаад үзээрэй. Би бол хүүхдүүдтэйгээ энийг хийдэг, хамтдаа явж хүнсээ цуглуулдаг. Эхний удаа би нэг зүйл аваарай, гаваад гараарай гэж хэлдэг байсан. Тэр үед заримдаа нэг чихэр өрөөд гардаг байсан. Одоо чихэр авахаач болсон. Сүгээ бариад, талхаа бариад даа гэд өөртөө хэрэгтэй жимсээ аваад явдаг. Элдв шалтуу юм юусоо хэрэгэлдэггүй гэдэггүй. Энэ нэргээд хүүхдүүдийн чи эрүүл мэндийг хамгаалдаг онгороотой. Бид нар чихэр худалдаж авч өгчөөд сүдэн өвдөхлөөр эмнэлэгт очиод лом худалдаж аваад. Тэгэхээр ингээд гэр бүлийн зорилго, санхүүгийн зорилго, цаашаа эрүүл мэндийн зорилго явах юм бол энэ ингээ уялдаатай маш гайхалтай зүйл байна. Тэгээ хэрэгжүүлээд эхлээрэй. Тэгэд өнөөдрийн би та хэдтэйгээ энэ даалуу хичээл дээр юу хийгээд үзэх гэхээр нэгдүгээрт би гоё гэр бүлийн хурал хийх аргыг нэгдүгээрт маш олон даалгавар өгдөг байна. Sorry хийгээд үзэх хэрэгтэй. Тэ? Ягаад гэвэл та нарт хэрэгтэй. Нэгдүгээрт гэр бүлийн vision board буюу хүүхдийнхээ зорилгыг бүтээнэ. Гэр бүлийнхээ зорилгыг бүтээнэ. Хамтдаа бүтээнэ. Гоё хагасаа бүтэнсээ өдөр хамтдаа сууж аваад аав нь зурдаг болвол та зурдаг болвол зураад бүтээ. Заавал мөнгө гарах хэрэггүй. Нэг баатар цаас нэг хүүхдүүд эн чин бал харандаа үзэг байгаа зүйлийг ашиглаад бүтээчих. Тэгээ надад бол хажууд нэг принтер байсан болохоор би гоё өнгөт принтер дээр нэг заасан дээр зөндөө олон зураг нийлүүлж тавьж байгаа л тэрийг хевлээл өөрсдөр нь наалгаал сонирхолтой цагийг өнгөрөөн хүүхдүүдэд чи үнэхээр мартагдахгүй нэг мөч үлдчих. За тэгээд би бас нэг гоё юм ярьж. Гэр бүлийнхээ зорилгыг бүтээгээд нөхөртөөгөө хүүхдтэйгээ бүтээгээд өөрсдийнхээ зургийг аваад vision board-ийнхаа зургийг тавьсан нэг ээжид хамгийн сайн нэг ээжид дараагийн 7 хоногийн хагас зайн өдөр хүүхдүүдтэй зориулсан санхүүгийн цэвэр санхүүгийн боловсрол олгох сургалт хийнэ гэж бодож байгаа. 12-аас дээш насны хүүхд 11-ээс дээш насны хүүхд. Тэр сургалтанд би нэг ээжигээ хүүхдийг өнгөө сургаарай гэж хэлмээр байна. Тэгээ тэр гоё зорилгын төлөө хэдүүлээ vision board хийдэх үү. Тэр сургалт маань нэг өдрийн сургалт нь нэг 99 орчим мянган төгрөг авахлал гэж бодож байна. 4 цагийн сургалт. Тэгээ хүүхдүүдтэй яг гоё санхүүгийн боловсрол болгоно. Ээж наав нь мөнгийг яадаг гэдэг талаар мөнгө гэж юу яадаг гэдэг талаар яг энэ зорилготой холбоогоод гоё ярьж өгнө. Зорилгоо бүтээх, тэгээ санхүүгийн зорилгоо бүтээх. Гоё санхүүгийн боловсрол болгох юм гоё сургалт. Буцаагаад яг энэ хэсгийг бүх талаас нь зааж өгнө. За дараагийн хэсэг нь юу вэ гэхээр та хэдмээ
Гэр бүлийн хурлаа хийгээд гоё санхугаа ярилцаарай. Дараагийн нэг даалгавар. Тэгээд хүүхдүүдтэй гоё санхүүгийн талаар нээлттэй болоод нөгөө миний хүнсээ цуглуулдаг аргыг хэрэгжүүлээд үзээрэй. Эхний удаа магадгүй хүүхдүүдтэйг хамтдаа цуглуул хүүхдүүд ч аавна гэлээ бүгднийг авчина. Нилээн л жоохон мөнгө яана. Гэтэ яг уу хэдүүлээ зарим дээр нь задлтна, зарим дээр кассан дээр очоо карманд юу яана. Арталтаа эргүүлээ 50 те гой юм болно штэ. Касчны кармараа хүртэл хийдэг байлээ штэ би чинь. Тэ аавна гэсэн зүйлийг нь бичүүлэхгүй тулд тэгээд гарч ирдэг тохиолдлууд байсан. Гэтэ одоо л ерөөсөө тэхээ болцсон. Хүүхдүүд минь буцаага тэр мөнгнүүдээ яг юу гэхээр окей сая юм авах гэж байгаа болсон бол тэрийгэ буцаагаад нөгөө хатгаламж руугаа хийн эсвэл нөгөө гахаа руугаа хийн. Тэгээ гахаа болохоор задлаад бүгдээрээ Диснейленд явна гэдэг юм гой зорилгоодыг тавьчихсан явж. Тэгээ охинтойгоо л айгүй гой зорилго тавиа битээр сая Солонгос улс руу яг өөрсдийнхөө мөнгөөр хайлаад ирсэн. За ийм байгаад байна. За дараагийн удаа нөгөө мөнгөн дээр ахи бодно гэсэн үг. Тэгэхээр яадаг вэ гэхээр нөгөө жижигнүүд нь заримдаа юм мэддэг байхгүй айгүй хөөрхи юм аавна гэл. Тэгээд яг хуу жижигхэн 3 4 настай хүүхдээ бол заавал хамт хүн цуглуулах албатай биш шүү дээ тий. 5-аас дээш насны хүүхдүүдтэйгээ хүнсээ цуглуулчих тий энийг хэрэгжүүлчих. Тэгээд ирэхлээр хүүхдүүд юу гэдэг вэ гэхээр энэ ээж тэрэнд юм ах яа ингээд нэхэд ахын айгүй сонирм боддоггүй энэ төр гэл би энийг айгүй хөөрхөн тэгэл нөгөө том нь багтаа заагаад явчихдаг байхгүй сүүл рүүгээ энийг авах чи аниг ийм мөнгөд үнэтэй шүү дээ тэхийн тулд тавьдулээ тэгвэл ямар вэ ийшээ явал ямар вэ тийшээ явал ямар вэ өвгөндөө 100 аялангаа амралтын зугаалганд явуул яадаг өөр юм сурвал яадаг юм ч гэдэг юм ингээд өөрсдөө аваа явчихдаг юм хөөрхөн байдалд орчдөг тэгэхээр нөгөө бэлэн дээрээ ажиллаж үзэх нэ за ийм гоё даалгавруудыг өгчий би танад бас гэр бүлийн хурал хийдэг нэг жижигхэн өөрийнхөө кейсийг биччихсэн зүйл манай ментор мам групп дотор мань байгаа. Тагид минь олоод уншаараа би бас татаад линкээр нь татаад тагид руу оруулаадах. Тэгээ тэр хурал хийдэг аргыг бас яг энэ дээр хэрэгжүүлвэл их зүгээр идэх юм да гэж бодож байна. За эхний удаа ямар ч байсан энэ хоёр аргыг хэрэгжүүлээд үзээрэй за. За бүгдэнд нь амжилт хүсье. Тэгээд энэ үнэхээр үр дүнтэй одоо юу гэдгийг арга шүү. Тийм болохоор та хэд минь маш гоё хэрэгжүүлээд үзээрэй гэж хэлмээр байна. За амжилт хүсье.